За Монголын нийгэмд улс төрийн буурал түүхэнд гарсан энэ хилэмгдүүлэлт гэж бид нар бол зөөлнөр ярьдгийг. Ер нь бол одоо Монголд энэ өрнөсөн 37-оос 40-од оны үед өрнөсөн энэ хилэмгдүүлэлт бол залхаанд цээрлүүлэлт цус яргал байсан. За энийг бол эрдэнэтийн судлаач та бид бол байнгын ярьж байдаг. За би бол аль болохоор та бүхэнд танилцуулга маягаар тодорхой цаг хугацааг хожих маягаар та нарт танилцуулаад явна. Өөрөөр хэлбэл та нарын дараагийн одоо ярих сэдэв буюу бусад юмн дээр чинь өдөөлт болох маягаар одоо ярих юм байгаа. Тэгэхээр бид өнгөрсөн цагаа бас бид нар харах хэрэгтэй. Ер нь одоо өмнөх Монгол улс маань энэ улс төрийн буурал түүхэндээ ер нь яаж энэ улс төрийн хилэмгдүүлэлтийг гаргаж ирсэн юм уу, гаргаж байгааг юм уу, ямар хилэмгдүүлэлт гаргаж чадбайгаа энийгээ бид нар их тодорхой ярмаар байгаа юм. Тийм учраас одоо бол ерөнхийдөө Монголын энэ улс төрийн талын хилэмгдүүлэлтийг одоо хуулийнхаа дагуу байгуулагдсан байгууллага бол цагаат ажлын өдөртөн зохион байгуулах комисс. За иргэний нийгмийн тал төрийн бус байгууллагын хувьд бол Монголын улс төрийн хилэмжтэй холбоо. За хуулиараа бол одоо энэ цагаатах ажлыг мөн өдөртөн зохион засгийн газрын 1998 оны 2 сарын 18-ны засгийн газрын тогтоолоор энэ дээр байж байна. Тэр тогтоолоор бид нэр 21 дугаар тогтоолоор цагаатах ажлын өдөртөн зохион байгуулах комисс Монголын улс төрийн хилэмжтэй холбоо хамтар зохион байгуулахаар ингээд заагдсан байгаа юм. Тийм учраас энэ хоёр байгууллага төрийн болон төрийн бус байгууллага ингэж хамтарч ажилладаг ийм байгууллага байгаа. За ер нь бол өнгөрсөн цагаар одоо бид нар довчхонд үзье. Довчхон үзэх юм бол нийгэм маань ямар байсан? За энийг би заавал яриад байх шаардлага байхгүй. Ямар нийгэм байсан? Доталтаар дэглэн байсан уу? Байсан. Автартаа дэглэн байсан уу? Байсан. За энэ яаж юм гэхээр ер нь бол бид нар энэ юунаас эхэлсэн бэ гэдгийг бас тодорхой ойлгож явах хэрэгтэй. Анхдугаар үндсэн хуулийг бид нар энэ сайхан хууль болсон гэж бид нар магтдаг, ярьдаг. Анх бүгд найрамдах засаглалтай болохын тулд анхны үндсэн хууль баталж байгаа нь бол энэ онцлог. Гэхдээ энэ хуулиндаа хуульчилсан төрийн эргэлтийг хийсэн. Нэгдүгээр дүгнэлт. Хоёрдугаарт хүний эрхийг асар том зөрчил гаргасан, ялгуурсан, ангиар нь ялгуурсан. Өөрөөр хэлэх юм бол жинхэнэ ард, жинхэнэ бус ард гэж ялгуурлаад үүнээс үүдчил одоо энэ хилэмгдүүлэлт гарсан. Өөрөөр хэлбэл лам хувраг, Чингисийн удмынхан тэгээ одоо үгээ хэлж байгаа тэр иргэдээ хилэмгдүүлдэг ийм л юу руу дахиад орсон гэсэн үг. За эндээс ямар хор уршиг тохиолдсон бэ гэхээр одоо нийт за алан бустойгоор бол 200 мянгаад хүн одоо өртсөн гэж үздэгийм. За үүний одоо 40-оос 45 мянган нь бол дөрвчсөн. Дөрвөөд алгуулсан. Дөрвөөд алгуулсан. За Орос сургуу алгуулсан байгаа. Орос сургуу алгуулсан гэдэг нь бол нэг ийм том яллаар байгаа шүү. Зүгээр албан бусны тоогоор бол 2000-аас 3000 хүн гэж яригдж байгаа. Яг албан ёсны тоогоор үзэх юм бол баривчилж авчихад тэг алгуулсан. Хүн одоо Монгол улс малаа бол тоолоод байдаг. Хүнээ тоолж мэддэггүй. Тэгээд тэр баривчилчаад алгуулна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тэр тухайн үеийн төрөл тэр улсуудыг яаснаа тайлбарлаж хэлэх ёстой байхгүй юу? Тэгээд өнөөдөр энэ улс төрийн намуудын байж байгаа асуудал, энд оролцож байгаа асуудал бол энэ дээр хариулт өгөх ёстой юм. Хариулт өгөх ёстой юм. Бид одоо хэн нэгэн нам гэж ярихаасаа илүү тухайн үеийн төр энэ асуудлыг шийдсэн. Төр шийдсэн бол энийг яг бодитоор нь тайлбарлая л гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр Орос сургуу яг одоо бидний албан ёсны цагаатах ажлын комисстэй хамтарч гаргасан тоогоор бол 750 байна. Яг аймаг сумаараа аваад үзэхэд. Одоо энэ усуудыг яах юм? Бид нар өнөөдөр хуулиараа энэ бид нар үндсэн хуулиндаа иргэний арслан нийгэм байгуулна, хүний энэрэнгүй нийгэм байгуулна гэсэн мөртлөө энэ 750 хүнээ цагаатахгүй яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид цагаатах ёстой юу? Цагаатах ёстой. Энэ улс төрийн намууд энэ иргэний нийгмийн хөдөлгөөд энэ дээр дууга хүрэх ёстой. Тийм учраас бид нар энэ цагаатхлын хуулиар цагаатах ажиллагаагаа хэрвээ дуусгая гэж бодож байгаа бол энийг хэрэгжүүлэе гэж бодож байгаа бол энийг хэрэгжүүлээд явах ёстой юм. Бид нар өнгөрсөн үе одоо ерөнхийдөө шийдэд явахгүй бол цаг хугацаа алдаж байна. За яг одоо ингээд доошоогоо бол одоо ямар хохирол гарсан гэдгийг бол маш тодорхой та нар хэвлэл мэдээлэлээс
бол Нобель хэвлэлээс үзэж байгаа болох энэ дээр нэг яриад их шаардлага байхгүй байна. За тэгээ ер нь энэ гэмт хэрэг маань ер нь бид нар яаж энэ Монголд өрнсөн гэмт хэргийг ялангуяа 37-оос 41 онд өрнсөн энэ хэлбэрлэлийг юу гэж дүгнээд байгаа юм? Эрдэмтэн судлаачд болон манай холбоо бол геноцид үйлдсэн гэдгээр нь ярьдгийн. Тэг тусмаа бүр демоцид. Өөрөөр хэлбэл энэ 5 бүлэгт хуваагаад үзэж байгаа. Та нар хараарай энэ дэр. 5 бүлэгт аваад үзэхэд бүх энэ шинжийг агуулад байгаа байхгүй юу? Бүх шинжийг агуулж байгаа. Тэгэхээр демоцит болоод байгаа байхгүй юу? Энийг бид нар тогтоолохгүй өдий хүртэл явж байна. Өнөөдөр энэ хүний эрхийн асуудлыг шийдье гэвэл бид нар энийг л шийдэх ёстой. Өнгөрсөн үеэ шийдэж цаашаа хүний эрхийн асуудал ярьж одоо ингээ тулгамдаад байгаа шинэ үеийн хэлбэлтүүлэлтэд бид нар энийг үнэлж шийдэж ярих ёстой. Тийм учраас бид энэ дэр нэг ойлголттой болъё. Энд ирсэн улсууд бол бүгдээрээ хүний эрхийн хамгаалагч нар учраас энийг одоо бүгдээрээ ингэж нэг юугаар ойлгож ингэж явах нь зүйтэй юм аа. За энэ түрүүн би ярьсан албан бустайгаар ингэж байсан. Одоо өнгөрсөн цаг дээр л бид нар яриад байгаа шүү дээ. Тэгээ баримтлаад арга сураг болгуулсан юм усуд байна. За ингээд Оросд нэг хэсгийг ингээд би энэ Оросын бүр номон дээрээс өөрөө орчуулад аваад энэ хэдэн улсуудыг яаж Оросд авчиж тамалсан. Энд одоо төрийн өндөр албан тушаалтай сангийн сайд байсан хүн байж байна. Намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга байсан хүн байж байна. Гэх мэтлэнгийн энэ улсуудаа бүгдийг бид нар ингээд аваачаад цаацлсан. Бүгдийг. За энэ улсуудын зураг мурагтайгаа байж байгаа шүү. Энэ харж байгаа үст тэр үеийн шоронд байсан үеийнхэн зураг. За ийм л одоо юмыг. За ингээд цаашаа бид нар ингээд он дараалаад 30 40 он гिचээд 50-аад оны үед дөнгөж Монголын шинэ үеийн сэхэтнүүд боож төрж исэн үе. Энэ үед нэг үйл явдал болсон 1958 онд газар нутгаа бид нар яасан? Гадныханд өгчсөн. Энийг бид нар ярьдгүү. Хариуцлага тооцдгүү өнөөдөр хүртэл явж байна. Тийм учраас одоо энэ эрхэм хүн газар нутгаа өөрийнхөө одоо зүрх сэтгэлээр хамгаалж байсан хүн маань хамгийн их хохирсон. Сүүлдээ бүр 89 онд одоо алуулсан шүү дээ. За тэр тухайн үеийн үндэсний сэхэтнүүд боожиж улс орны одоо алдаатай бодлого өнөөдөр ч гэсэн орчин цагийн үед төрийн алдаатай бодлогыг шүүмжснийхэн төлөө тэр улсууд хэлмэгдэж байдаг. Тэгвэл одоо гол төлөөллүүд энэ 64 оны энэ одоо 5 хүн байж байна. За энэ сүүлд нь 2 юугийн тавиагүй байж байгаа. За Лохозог та нар мэдж чинь 41 настай ийм залуухан байсан. За Нямбуугаг мэдж байгаа. Хэн Сумажуугаг мэдж байна. За энд манай гэр бүлээс 2 хүн орсон байдгийн одоо манай аав Дашнамжил Төв хороонд үзэл сурталчилсан хэлцэд референт байсан. За Гунгаж бах бол Монгол-Орос цивилмэтийн Монголын талын дарга тухайн үеийн намын дэд сургуулийн орлогч захирал ийм хүн байсан. Өөрөөр хэлбэл тухайн үед Монголын баялаг гадагшаага яаж гарч ийн гэдгийг хамгийн сайн мэдчихсэн хүн. Тэрийг л ярьж исэн хүн. Тэрэнд л одоо сэтгэл нь одоо өвдөж ингэж санаа зовж ярьсан. Хамгийн сүүлд өөрийн 1 жил гарсан болоод хөвсгөлд нас барахад бүр одоогийн тагнуулын газараас буюу Нахын яамнаас төлөөлөл очоод хэрэгээ хүлээх юм бол чамайг Улаанбаатар хотч оруулна гэж ярьсан. Тэгээ өөрөө надад хийсэн хэрэг байхгүй гэж хэлээ. Тэгээ тэндээ нас барсан байгаа. За энэ улсуудыг ингээд цөлсөн тэр үеийн одоо радиогоор ерөөсөө бүр зарлж ягаад хамгийн хүнд газар буюу булчингаар нь хариу авах тийм газруудад одоо цөлсөн, ажилчин болгосон. Энэ улсууд ажиллаа хийсэн. Тэгээд тухайн үед бол зарим нэг нь мэдэхгүй бах тэр 65 оны 1 сарын 20-нд бүх энэ улсуудыг энэ намын эсрэг бүлэгт оролцсон 250 гаруй улсууд мянгаад хүмүүсүүдийг ингээд гэрийн шууд ингээд гудамжинд гаргаад ачаад ингээд авчихсан. За энд бол би довчхон жишээгээр яаж байгаа юм. За ингээд би бол одоо өөрөө барим би одоо энэ 30 гаруй жил ярьж яваагүй хүн одоо яг өөрөө нь улаан нүрээр ингээд харж байгаад энэ хүний эрхийн төлөө явдаг улсуудаа бас хэлчихье гэж бодож оруулсан шүү. Жишээ оруулсан. Эрдэмтэн судлаач гэсэн номонд оруулсан байгаа. За ингээд Орос төмөр замын 2 дугаар сургуульд байсан. Би тэгээд сургуулаас хөөгдсөн. Намайг шууд гаргаад эсвэргүүний хөвгт
яв гэсэн тэгэл явсан. Харин азтай би Сүхбаатар аймгийн төвийн 10 жилд 10 дугаар анги төгссөн. Сурлага юу амжилттай байсан учраас гадаадд сургуульд явуулсан. Гэтэл өргөдөл дээрээ би намын эсрэг бүлгийн Дашин амжилт гэдэг нэг хүний хүүхдтэйгээ бичсэн чинь манай захирал ерөөсөө шууд өргөдлийг маань аваад миег захирал одоо сайхан буурал маань миний өргөдлийг аваад тэр эсрэггүй гэдгээ хас гэж гад хасуулж ягаад тэгээ би гадаадд сургуульд явсан. Тэрнээс бол Хэлэнцэн улсын хүүхдүүд бол сургуульд явах асуудал байхгүйсэн. Дээд улс эзэмшнэ гэж байхгүй ш. Тэгэхээр би азтай миний багш бол одоо ийм л хүн байсан байна. За энэ одоо яг 65 онд аав давсан дээр яг өмнө үеийн 3 дэсийн давсны артил дээр яг ажиллаж яхад тухайн үеийн одоо удирдагч Монголын удирдагч дарга очиж ажил шалгаж ирсэн 65 онд. Тэгэхэд би хүүхэд хажууд нь шуудаа барьчихсан ажиллаж исэн ээжтэйгээ хамт. Тэгээд Цэдэн бол гэдэг хүн асуусан одоо амьдрал ямар байна, юу байна гэж асуусан. Аав ганцхан л үг хэлсэн. Ард түмний дунд ажиллаж амьдарч болж байна л гэсэн. Өөр юм байхгүй. Ийм амьдрал бол ерөөсөө ийм л байсан. За энэ дараа нь одоо ингээд Сүхбаатар аймгийн Төмөн зохис сумд би 6 дугаар ангид байсан. Ингээд бизнес жорлонг лайдах юм бол маш их мөнгө авдаг. Тэр үед 1500 төгрөг авсан. Тэгээ одоо ингээд лайдаад юугаа хийсэн гэсэн үг. За ингээд ерөнхийдөө бол хуучин цагийн юм маань юм байгаа. Орчин цагийн юмыг эргээд бид нэр илтгэлээр ярих учраас та бүхэн тавтай сонсож тэгээ өөрсдийн санал дүгнэлт давхардахгүйгээр шийдэл гарцаа яриад явах юм шүү. Одоо бид ер нь хүний эрх яагаад зөрчөөд байгаа энийг эндээс яаж гарах юм бэ гэдгийг л тодорхой ярих хэрэгтэй. За баярлалаа.